За, бүгдээрээ өнөөдөр хамтдаа манай шавь нарын чадваруудаас сонирхоцгооё. Сайн уу, за? Сайн уу? Үелэх системээ цээжилсэн байгаа тийм? Цээжилсэн. За, тэгвэл багш нь нэг хэд хэдэн элемент асууя шүү заа. Тэгээд гол нь чи атом масстай хэлнэ шүү. 23 дугаар элемент. Vanadium. За. Масс нь болохоор 50,942. За, зөв байна. 77. 77 дээр чинь иридиум. Иридиум. Тэгээ масс нь 192 122. За. Тэгвэл одоо бүр илүү том тоо асуулаа шүү заа. 112. 112 дээр чинь копернитиум. Копернитиум. За, зөв байна. За, масс нь болохоор 285. 285. За, зөв байна. За, манай 4-өөс 12 дугаар ангийнхан зориулсан ой тогтоолтын хөтөлбөрийн элсэлт маань зарлагдсан тул та бүхэн амжиж бүртгүүлээрэй. Юу гэх юм? Амжиж бүртгүүлээрэй. Юу гэх юм? Амжиж бүртгүүлээрэй. Амжиж бүртгүүлээрэй л юм шүү дээ. Амжиж бүртгүүлээрэй.